Я сайн уу цаг манайха open зурлын 2 дугаар ангид давтан харилцаа. Өнөөдөр хэдвэл First to Fatum гээд aim шиг тоглоом өмнө эхний ангийг сонирхож тоглох гэж байна. За энийг энэ 4-5 анги гарцсан нэг юм цуврал aim шиг тоглоом юм байлээ л те. Эхний анги нь бол Steam дээр үнгүй байлээ. Гэртэ ганцаараа гээд нэлэхтэй. За тэгээд юу гартыг нь бол мэдэх юм алга. Ямар тач орж хэдүүлээ сонирхъя доо. Тий. Иртэ ганцаараа. Тий, энд хэд мөний хүмүүсээс болсон явдлын түүхүүдийг өөрөө аваад тэг гой түүхүүдийн өөрөө тоглоом хийсэн юм шиг байгаа юм. Тэг би бол одоо түүх хэлэхдээ бол нэг сайн биш шүү л гин. Ямар ч тач бол нэг ийм зүйл болсон. Хүмүүсийн нэг зүгээр зөхиосон гэж одоо бити хэлээсэй л гин. Аанаас эхлэхэд мэдэхгүй нэгсэн. За ингэж л одоо түүх ярьж гисэн дээр байхаа л. За яац юм. Тэг гэртэ ганцаараа чи юу болсон юм? Эх миний тоглоом юм уушлаад идэг. За зуны дунд үе болж байжээ. За ажиллаар одоо ингэхдээ эцэгх нь амралтын өдрүүдээр одоо ажлын айллыгэр явжээ. Өөрөөр бол амралтын өдрүүдээр би бол ганцаараа байхаар болсоо. За тий тухайн цаг үед бол юу нэл нойр хөдлөлт бол авчихсан байсан. Яг өөр цагаар унтдаг болсон байсан. Яг шөнийн цагаар унтчихад төл болсон байсан юм шиг байна. Тэ нойр хөдлөлт авчихсан. Тэ зүгээр ядарснаас бол хий юм бахарсан юм шиг хөөхгүй. Сэрүүлгүү тий. Үм муха галын төхөлч шиг заавал сэрүүлэхт юм бэ. Хэдэн цаг болж байгаа юм? 8 цаг 3 минут болж байгаа юм уу? Өглөө юу? Оройн юу? За гэргийн даалгавар хийх нэр идэлэр бол байхын дэвтэр дээр худлаасараач тоглосон байг. Ямар аймар юм бэ ой. Ээжэс хуран мессеж ирлээ гэнтэй. Зэ. Та нар хийж авах гэсэн чи ээж одоо апп дээр нь бол нийт хөдөлтөрт ирнэ гэсэн бай. Чам хөдөлтөрт хийх юм уу? Соо янцтай л юм. Мейсэн Жош хоёрыг одоо шүн гэрт оноохор ингээд өөрч болох уу гэм гэрээ ингээд залгуур хийх гэдэг. Соо болно гинэ. Хэрэгтэй юм гаруул одоо тий залгаж хийлээрэй гэсэн бай. Зээ. Хасааны оройд апп дээр баг очиж шүү л гэдэг хэсэг. Ээж би 14 ч штэ юунда ингээд хутлаа сандраад байгаа юм тий гэж штэ тий. Тэгээ жоохон унтлаа гинэ. Яс бид захиалж идэндээ л гэдэг хэсэг. Юу ч бити захиалаараа л хийн. За өглөө чамд одоо зориулгуудад бол лазаня хийсэн байгаа. Хөрөгчөө шалах хөрөгчөнд байгаа. Ингээ хариу бичиж болох юм уу? Байн байна уу? Би танай хүүхдийн аа бид орсон Монгол чөтгөр байна. Зээ, би хариу бичиж болох юм уу тэгээд? Сент хийе, сент хийх таач товчаалгал байна л даа. За хариу мариул бичиж болдгүй юм шиг энэ зээ. Манайд ч хонох уу гэдгийгсэн. За чадхаар бол одоо хэлхийл гэж байгаа юм ба штэ нээц нь. За тэгвэл хөрөгчөө очиж үзэх. Хөрөгчнөөс залаасны авч идэй даа тий. Яад гэдгийг битгий асуу. Би шууд эцэгхийн хөрөнд орсоо л хин. За энэ нэг сонирхох юм бол байхгүй юм байна. Э. Хайл цоочтой. Юу харуулх гэдэг энэ онгоогод байгаа юм? Зүгээр л хажуугаар нь явахад онгоц түүшээ хоёр хөрөгч хоёр айлгын хоёлыг хамт нээдэх юм. Ласаниа гэж ямар юм байдаг вэ? Эний болоо. Пол бол хүүтэн байна. Пэйж байгаа бол пэйжийн талаач. 100хан хөөх. Хөөх 100хан талаач чиж байгаа юм уу те? Бэшин нэг иймэрхүүл цаг үртэй юм байна шүү дээ тий. Даарын айлх юм байна ч. За хоол халаасан. За хоол хийж яхад одоо зургт үзэх дуртай гин дээ.
Эний чи идэж болт юм уу? Оо за идэж тэнэ. Ни чичрээд их юм. Ээ. За юу гэдэг чи юм бол за зургт нь хог юм бэ. За хойл болох хэрэгтэй юм шиг нэг юм болчлоо л юм. Гэтэ чи маргааш Эскагийн дэрэрэг инэ. Кэло. За чат чич болтгоо. Энэ аашийн дочин эвдэрсэн утсан юм хэвтэй. За манай хүчтэйсээ яа гэсэн юм болоо. Тэрийг нь болоо шич чадсангүй. Эсвэл өөр юм анзаараад. Яа уучлаарай л гэсэн маань цаа. Уучлаарай өгшөн тий маргааш уулзъя даа л гин. За зүгээр өгшөн тайвшир гинэ. За. Ирч хонд гэж яагаад тоонгой болчихоо тий гэрэл мөлөө утрахгүй энэ ч одоо ирч мөчний асуудал аа. Хурцаар тавигдчихж байгаа байл гэдэг. Тэг хичээлэл хий та одоо хэдүүлээ. За хичээлийг хэлэхсэн чи юу болсон байх нь вэ? 12 цаг 38 минут болжээ. Гэрийн даалгавраа хийж дуусгасан гэний яг нь хэдэн цаг бол хийсэн л юм шиг байна. Ийм энэ даалгаврыг бол гүйцээсэн. Гадаа шүн болж. За түүлээл одоо унтах юм биш үү tie. За одоо тэгээ та хэд битгий одоо ингэж бүр орой болтол ингэж сэрүүн байгаа даагаараа хэлэх юм. За энэ одоо Паулгаас чимээ гаргалаа гэсэн одоо тийм гомдол бас сансмаргүй байшгүй юм. Манай хөршөөс уу. Яа ингэж унтаал болсон юм биш үү? Homework simulator юм биш үү чи баг. Нэг тийм одоогөр л амар зүйл нь гэрийн даалгавар л байлаа. Гэрийн даалгавар л үнэхээр амжигтэй байлаа. Ус уухаар би болоод ингэж бол сэрсэн шөнийн 1 цаг 16 минутанд. Оглоомны аян энэ юм зөхөд байгаа юм шиг дуурч байна. Гэрлээ асааж болохгүй юу? Хуй. Аа, энэ хаал хонгоц юм гэж хааллаа шүү дээ. Тэгээ хаанаас уух юм? Яа, суугаад л юм. Яа. Ни зураг явуулсан байна. За, Майлс. Тэр хайлган дээр байгаа хин бий л хин. Чи тэнд байгаа байгаа мó л хин. Үгүй ээ. Наа чи өөр хүн хайлган дээр байгаа юм биш үү? За. Би биш ээ. Наадах чинь. Хачуу айлын болтон байх. За, балтангаа хин. Гэрийн хайлган дээр ирсэн яах гээд байна. Энэ хайлгах нь чочтой байсан да. Тэ уртлын айлх байсан тий. За дөрөв шиг мессеж ирлээ гээ. За чи.
Хаалт надад энэ зургийг явууллаа гинэ. Цор цоох хугаар хараадах шиг байсан гэсэн. Бид нар цагдаа дуудлаа гинэ. Хүүхдүүдээ одоо гэрийнхээ бүх хайлхуудыг одоо цоочтой дөрөндөө нуугдцгаая гэсэн байна. Юу ч болсон байлаа гэсэн одоо тий. Хайлах тайлж болохгүй шүү гинэ. Цаа. Аа, нэр энийг хүн байна тий. Тэгээд яг ерөөхдөө бол цонхныхоо доогор ингээд харсан шууд харт тулцаан л хийн. Зүрх бүр ингээд дэлсэж байгаа, дэлсэж эхэлсэн л хийн баг. Зүрхний цохилтой бүр зүгөрлөө. За, яах гээд байгаа юм? Чи зайлач агуулгах юм. Хөө? Хөөй. What the fuck? Нэг тийш эргэл харсан, нөгөө тийш харсан байхгүй болсон байсан гинэ. Алуулах явж алуулчихлаа. Цагтаа дуудлаа гэсэн. За, хайлгаа тэлж харах юм чай шин тий. Энэ хайлгыг шалгаж үзээгүй юм. Тэгтээ гайгүй баха. Яа, байхгүй л болсон лээ. Явцсан, явцсан болов. Тэгээ зөв хайшин тэгээ нуугтаал хэжих юм уу цагт яртэл. Аа, цоох хаглаад ороод ирчихин тий. Одоо манайхан чи энэ буу муу байхгүй юу энэ ч одоо. Ийм юу хоох дараад байгаа юм бол зүгээр цоох хагалсан юм болов гарч үзэх үү? За, Павла айлхан дээр очсон байл чи. За, сонсож чинь үлгийн ээ юу бүтсэн. Павла ирсэн байгаа гинэ айлхан дээр. Аа, тэр өрөө дотор орцсон байна тий. Эндээ зогсоод байна даа. Павлын хайлхын дээр байгаа бол хэдүүлэг гис доош буух уу? Яа, хүүшээ чи шууд хан нэвтлээ дараад ороод ирсэн. Яа, уцаад ирсэн. Сая бол хоёр чуда хөдөлж шатар буух гэдэг бол чадсангүй. Би өсөн бол энийг даваал доош хөшөө үсэрч юм л тээ. За, Павла. Хайлан дээр өнө Павла руу очичмоор л байна. Дан чи энэ биднийг шатруу хоёр дахь гутлах гарч барьч авчаад байна л тээ. Тэгэхээр хөдөлөө хайлгаа хайгаа цонхороо гарна гэж байхгүй юу? Орон дугуур оролт буцаал нуугдчихлаа юм да тий. Яг Павлыг нуугдчих магадгүй юм да. Нөгөө нөхөр эсвэл одоо зүхтэх байх. Одоо цагдаа нар хизээ ирэх вэ гэдгийг л одоо хамгийн чухал асуудал болж байна шүү дээ. Тий, тохиол дугуураад хийсэн. Манайхан иржээ. Миний цагдаа намайг хамгаалахар ирсэн бэ. Яа, за ингэ цагтаа нэр ирээ те. Айгу юу те? Паула, юу вэ энэ хөө? Нөгөө төч чинь тэр манай ээж аваа унтлагын өрөөнд дотор байсан шүү. Шууд Павлараа гүөх гэдэг бол нэг сайхан санаа биш л байсан юм байна те. Орон доормор байгаа юм биш үү? За, ингээл дуусаад шууд ингээ гараа авчих юм тий. За, энэ одоо аим шиг гэхээсээ
Илүүтэй одоо юу юм бэ чи юм дий тийм тийм зүгээр нэг эвгүй өгүүлэг маягийн чим шиг юм ямиг бас хөрхэн жижигэн тоглоом болгоцал юм шиг санагдлаа. Энд бол хамгийн амар зүйл нь түрүүн хэлсэн те хим энэ даалгавар л үнэхээр аимшигтэй байлаа. За бусдаар бол нэг асуудалгүй байсан байл асуудал нэг байсангүй. Аймарт нь 2 3 дугаар эпизодоос анхаалал төрхөөр бас хөрхэн болох байх. Энд бол зүгээр танилцуулга болсон үнгүй эпизод. За тэгэхээр ерөнхийдөө нэг иймэрхүү зиндааны юмнууд гэдэг. Тэгтээ хөрхэн л юм. За тэгээ энэ нэг таамт байсан бүх хүмүүст баярлалаа. Таалагдсан гэж найдаа. Дараа шигээр иргэд болцгаая. Баярлалаа.